Энэхүү бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ өглөө өдөр оройн мэндийг хүргэе. Та бүхэн лайк болон subscribe хийхээ битгий мартаарай. SCP-1529 King of the Mountain буюу Уулын эзэн. SCP-1529 бол Эверестийн оргилын ойролцоо байрладаг хүнд өрхтөө гажиг биет юм. Уулын эзэн нь уулнаас 8000 метрээс дээш өндөрт харагддаг бөгөөд энэ нэртэй хүмүүсийн хэл заншсанаар Үхлийн бүс хэмээн нэрлэгддэг юм. Энэхүү үхлийн бүс төгчл төрөгчийн хэмжээ хитрхи багуулмаас хүн амьтан очиход хитрхи хүндрэлтэй билээ. Уулын эзэн энгийн дундаж ирэхтэй хүнтэй адилхан өндөр жинтэй бөгөөд гадна төрхөөрөө уулын авиралтын энгийн ховц, зузаан өмд, гуталтай бөгөөд тэднэр бүгдээрээ цав цагаан өнгөтэй юм. Түүний толгойн нүүр орчим нь хар бараа эсгэр бүрхэгдсэн бөгөөд хамгийн тод харагдах ганцхан зүйл нь том бараа өнгийн нүдний шил юм. Уулын эзэн өөр ховц сүмсэн байхыг хизээр ч харж байгаагүй. Үнэн дээ, эдгээр ховц нь өөрийнх нь мөсөх, эсвэл өөрийнх нь биеийн нэг хэсэг байхыг ч үгүйсэхгүй юм. 1970 оны эх үед мэрэгжлийн болон сонирхох жуулчдын дунд Эверестийн оргил дайралт хийх нь төгөөмөл болсон бөгөөд яг л энэ үеүүдэд SCP байгууллага оргилын ойролцоо нэгэн хэвийн бос биетийг олж илрүүлсэн юм. Тэр ч бүх хил уулчдыг алж байсан мангасын тухай цуяараа тарч эхлэв. 1999 онд Эверестийн оргилд гарсан анхны хүн гээддэг Жорж Малроугийн зохицыг илрүүлж, түүний биеэс олдсон гэрэл зургуудад маш тодорхой SCP-1529-ыг харж болохоор байв. Хангалттай тайван, үүлний бүрхөгч бага бага үед уулын оргилыг дурангаар ажиглах боломжтой бөгөөд уулын эзэн маань уулан сууж эсвэл хэвтэж итэхгүй байдал байгаа нь ажиглагддаг бөгөөд эдгээр хөдөлгөөнгөө итэхгүй үйн 17 минутаас тэр битгий хэл 8 сар хүртэл үргэлжлэх боломжтой. Итвэртэй үедээ уулын дээд хэсэгт авирч урагдж байгааг нь харах боломжтой. Бас хамгийн сонин зүйл нь асар их хэцүү Эверестийн оргил руу ямар ч олс шат хэрэгсэл байхгүй бөгөөд дуршлагтай уулчдын хит хэцүү огт боломжгүй гэсэн газруудаар зүгээр л нохоогоо салхилуулж байгаа хүн шиг амархан гихчэн гардаг юм. Нэмж хэлэхэд SCP-1529 нь уулын оройд дох маш хүйтэн температур, хэд салхины хурд, хүчил төрөгчийн төвчин бага зэрэгт огт нөлөөлдгүй бөгөөд хизээч бүдэрч болон барьцаалдах тохиолдлууд гарч байгаагүй билээ. Уулын эзэн итэхтэй болгох, эсвэл амрах, итэхгүй үе шатанд ороход юу өдөөж байгаа нь одоо хүртэл тодорхойгүй бөгөөд эдгээр үе шатуудын цагаагаар хуалын зэрэг нь бас тогтоогдоогүй юм. Төвний итэвтэй хугацаа нь хэдхэн цагаас хэдхэн өдрийн хооронд үргэлжилдэг нь ажиглагдсан боловч яг хэмжээгийн тогтоход асар бэрхшээлтэй хэцүү байсан. 1529-ыг шөнийн цагаар ажиглалт хийх нь дулааны камертай ч гэсэн ямар ч дулаа үсгдэггүй хүрээлэн буй орчны температуртай ижил тулд судлахад нэлээд асуудалтай байсан хэмээн SCP байгууллагынхан ярьж байсан. Итэвтэй үе шатны дуулчин 8000 метрийн тэмдгээд авбал өсөж байгаа бол оргил эсвэл авирч байгаа бол кампрон өөрийгөө чиглүүлж тэднийг чиглээ явж эхэлдэг. Тэрээр ганцаарчсан уучтай өнөөс явахыг илүүд үздэгч тон ховор юм. Уулчд ихвчлэн бүлэг үүсгэн явдаг болохоор арахгүй ихэн тэд нэрийг онилж эхэлнэ. Ерөнхийдөө нэгэ онилсан хүнийхээ анхаарлыг татан ховстож эхлэх болно. Тэрний дараа хохирогч өндрөөс айх өвчин болон гипотерми буюу биеийн дулаа эрс бурах зэргээр өвдөж эхэлнэ. Уулын эзэнтэй таарснаас хойш хохирогч 1-2 цагийн дотор нас барсан байх бөгөөд Эверестийн оргилд нас барсан уулчдын хувьд эрдэнхөөс хамаагүй богино хугацаа юм. Хохирогч нас барсны дараа хохирогчийн зогц нь ялзарсан бөгөөд түүнийг алга баснаас хойш хэдхэн өдрийн дотор олтолт хэдэн 10 жилийн дурш уулын салхи хүйтэн дүрцсэн биетэй ижил төвшөнд ялзарч бараг л муми болсон байв. Эверестийн оргилд 200 гаруй хүн нас барсан SCP-1529-тэй шууд холбоотой бөгөөд уулын эзэн маань Эвклид ангилалд багтдах хаанаас үүссэн хин гэдэг нь одоо хүртэл тодорхойгүй байгаа билээ. SCP-747 буюу хүүхдүүд ба хүүхэлдэйнүүд. SCP-747 бол амтны баг зүйсэн хачирхалтай харагдах хийм бос хүүхдүүдийг хилж болно. Байгуулгын судалгаанаас авч үзэхэд эдгээр хүүхдүүд нас барсан батлагдсан хэдэн хүүхдтэй яг адилхан байсан бөгөөд маскийг л тооцвол бүх зүйл нь адилхан байсан юм. Зарим тохиолдолд SCP-747-ийн хүүхдүүдийг урд өмнө байсан хүүхдүүдийн ДНК ашиглан дахин хувьсаа хэмээх зүйлүүд ч мэрсэр гарч байв. Энэ онолууд нь зарим нэгэн чихүүд сөргөн мэдээлүүдээр батлагдсан юм. SCP байгууллага хүүхдүүдэд алдсан гэр бүлийн хүмүүстэй уулзсан, үнэхээр зүрх шимшрүүлсэн ярилцлага хийж байв.
Байгууллагын ажилчид нас барсан хүүхдүүд тус бүртээ маш их хайртай хүүхэлдэтэй байсныг олж мэдсэн бөгөөд энэ нь SCP байгууллагын анхаарлыг маш ихээр татж байсан юм. Гэхдээ мэдээжийн хэрэг SCP-747-ийн тохиолдол бүр тодорхой хувь хүмүүст онцгой анхаарал хандуулахгүй бол ярьж чаддгүй бөгөөд тэд хүний тухай мэддгүй юм шиг санагддаг. Тэдний нэг аимшигтай чадвар бол хүний хүүхэлдэтэй болгож чаддаг юм. Хохирогч болсон хүн нь ердөө 21 оны дотор хүүхэлдэтэй болон хувирдаг. Тэд гар гараасаа барин 7 тоолоод л хохирогч онтолон хаашаа ч юм алга болно. Үүний дараа жинхэнэ айдас эхлэх болно. Гэхдээ шууд л шинж тэмдэг нь эхлэхгүй. 10 минутын дараачаас тас ирэх болно. Нэг л завьртай. Хүлчээ яг л хүлцсэн мэт хөших, хүйтэн мэдрэх, стресс эсвэл өөрийгөө удирдах чадахгүй байснаас айчмар ууланд ордож 21 оногт бүрэн гүйцэд хүүхэлдэтэй болон хувирах болно. Одоо хүртэл учир нь үл олдох хүүхдүүд яг л хайлаа өний баярт явах гэж байгаа юм шиг аимшигтайгаар таныг өнлөх болно. Миний дараагийн контент бол SCP-тэй тун төстэй Trevor Henderson-ы бүтээлүүдийг аль болох сонирхолтой байдлаар хүрэхийг хичээх болно. Та бүхэн одоо Trevor Henderson-ы бүтээлүүдэд жоохон ч гэсэн танилцаад ав. Баярлалаа.